지금. 야, 알았어. 어떡하? 아. 뭐, 지금 또 용어해, 지금. 뭐, 내가 한다. 뭐, 지금 분명히 왜 쉬어. 뭐, 쟤가 왜 쉬어, 지금. 어? 야. Мини төбөнд юм байна уу? Багхгүй, миний төбөнд юм байна уу? Багхгүй. Гэвэ чүлэн гоё те. Чи бадлаа чи. Битиг жимдээ сэтгэл толоод байдаг чи. Хашаа мич. Ядчих зүр. Энэ алт чи нолдох үндэл болдох юм шиг байна дөө. Алтхгүйгаар хүн хинч болдохгүй юм. Би чи энэ алт чи ингээ моог шиг ургацсан тэгэл түүж аваад шууд ам тгээ явах юм бодсон юм чи. Тийм биш юм байна штэ. Зана. Хойд ингээ зовчохор. Хотруу гоё го. Ажилдаа очих го. Очих шиг шиг болно. Ячих камера барьцаан тавьчих мэдэг. Жохон хоол байвал өгөөч. А? Жохон хоол байвал өгөөч. Одоо бид чиний хоол хэлж байна. Гүй л дээ зүгээр байвал өгөөч гэж гуйгаал яаж байна. Чи яаж жоохон цаашаа хоол сууж байгаа юм чи юу? Чи өндөө зэрэг сууд гэе инж. Жохон хоол өгч. Хуваач. Энийн очих газар алт болтгоо жоох юм уу? Харам уу та хоч. Хай. Хоч. Жохон хоол. Гэм нохоо минь. Битэр хүм бол чи нохоо за. Зөв. Битэр нохоо бол чи юм уу? Муур за.
Бит хоёр мууруу чи юм уу хулган заа. Бит хоёр хулган бол чи юм уу хөөц заа. Бит хоёр өтвөл одоо болно доош очно яах. Энэ бүх хил юм алтуулж харагдаад байна. Яа. Агнаа. Чи тэр уулыг хар та. Бара. Энэ уул. Энэ шонгийн мод. Энэ байсан чинь юу харагдчихна? Уул байсан шонгийн мод л байна шүү дээ. Гүй, чи бэлгийн нүдээр харалаа та. Бэлгийн нүд гэж ямар нүд байд юм бэ? Яг л ч юм уу. Энд чинь юм харагдчих. Энэ шонгийн мод шүү дээ. Энд чинь хавс. Энэ уул чинь илвс. Энэ байсан чинь тэвс. Бүгдээрээ нийлээ алт гэж харагдчих байгаа байх ёстой юм да. Нэр нь тийм биш үү? Чи тийм энийгээ хэлэхгүй байсан юм. Ганцаараа нууцаар үцхэр гоё байт юм аа. Байгалийн цохилцоог сони юм да. Энийг л харж нэг сэтгэлээ сэргээх юм да. За наа. Одоо энэ сэтгэлийн бүх юм миний чихэнд алт гэж сонсогдоод байна. Дээр нь сохор балдан биш дээ. Мотоцикл асаасан байхгүй юу? Чиний мотоцикл яаж гисэн гэж? Алт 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 алт. Алт алт алт. Алт, алт, алт. Аа. Жинг сонсож байгаа юм чи. За чи өөр яг айдлах болж байгаа. Би бас аюу сонирм болоод байгаа шүү дээ. Энэ хам хаачгаа багхав шүү дээ. Тий. Энэ уцтай яаж болох юм гээч. Алт, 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 алт гэж уцаад байгаа юм чи. А чи юу чи? Дээр ясна бид нар гарах хэрэг гэж ямаа гаргасан байхгүй юу? Тэр нэг ямааныхаа өрцгийг ингэ цоолсон байхгүй юу? Гутуураад ингэ яг цоолох гэсэн нэг ямаа чи яасан гэж. Ингээд үгүй юм шиг чи бас яасан гэж юм. Чи яаж юм гэж юм балдан болоо. Хаши хэр морь өнөө явсан шүү дээ. Тэсэн морь нь өдрөгөө шогшоо явж байхдаа онгохтой яаж онгосон гэж. Алт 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 сонсогдоод байна шүү. Ач юуч. Энэ янж байх чи урангав шүү дээ. Тэ төрсөн шүү дээ. Тэд хүүхд чи төрөхдөө яаж өлдөв гээ. Ингээд өлдөв да. За. Тэд надад яаж сонсогдсон гээ. Алт гэж ингэж сонсогдоод байгаа юм чи. Хилтер би юус те. Нүур гараа авах гэхэд өглөө гэрээс гараад ирсэн байхгүй юу? Тэгсэн чи гөхөө яа дангцсан гэж? Алт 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 алт. За яг алтны цагаан солио болж байгаа юм байна да. Цагаан биш, бүр шар солио болж байна. Хөө ямар аймаг юм бэ чи? Сэний юм ба нэрий. Ингээд ингээд галзуурчд юм байх та. Чи чи галзуурч юм биш үү? Би галзуурч чи чигсэн галзуурч байгаа гэсэн. Нэг сайх. Алтны дорнгийн гадраас алт алтчаа. Алтан цэцэг хөхөнтэй алтан төрөө хувааж өгч ауди машинаар алтрын наадамд явах юмсан. Төөх жижмар болор цам дармаар уцсан юм биш. Төөх юм уу нинджа гэж чамд цомоо өгөн дөө. Яруу найрч уулзчих юм да. Яг та сэтгэл санаа гаруулахгүй. Амьдрал уудам хийх ажил их биш. Уудам байлаа хийх ажил их байдаг. Алтан ордохгүй ингээд өчрөөд үхчихлээ. Дуулдаг ч юм уу, бүжиглдэг ч юм уу, олж хашгилдаг ч юм уу. Хүчээ чсэн үргэлж сэтгэл сэргэж ах хэрэгтэй. Алтан авчаарай. Хацсан саарч! Чи яаж чад алт ороог дуудуулаач? За түмэн чамаг харъя! Алтан шаргалдах хайлсан сүм... Алт ороог жоо, алт орчлоо шүү дээ. За түмэн чамаг харъя алт ороог дуудуулаач. Хот салхын аргагүй! Хос алтан зул! Алт орчлоо! Алтан ханар... Оооо, тийм биш дээ. Хавс хэрэгсэн чиний хэнэри... Чиний хэнэри алтан цэцэг гэж алт авчлаа. Үш. За тэгвэл чи наадгаа бэ үсгэр ихэд бол да. Тэгэхээр одоо алт авахыг чи харъя л да. Бэ үсгэр үү? Бэ үсгэр гэсэн чиний хэнэри. Чиний хэнэри. Алтан цэцэг гэж байна. Бад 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 бад. Алтан цэцэг гэж ямар юм бэ тийм ээ. Үш. За тэгвэл чи наадгаа заяа. Дөөлний тэмдэгэр ихэд бол да. Зөөлний тэмдгээр. За. Одоо зүгээр алдах гэж харъя. Зөөлний тэмдгээр хэлдэ. Харъя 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 харъя. Зөөлний тэмдгээр гэсэн чиний хэнэри. Чиний хэнэри. А! Цэцэг гэж бодлоо. Чи балтаа чи. Орчлоо. Орчлоо бас. Залтай байж ба. Яа. Ой. Зана. Хирөө би хүүхд гаргах юм бол хүүхдтэй алтан цэцэг, алтан сүх, алтарган, алтчин гэдэг дандаа тийм нэр өгнө. Тийм одоо ядаргатай нэрээр ярих гэдэг юм байна зүгээр. Тав хүүхд гарах юм бол зүгээр алтныг 2 3 4 5 гэж өччихгүй. Тэгээ 3 2 гэж шаргалтай л хөрх ингээд алтан шаргал юм л гүгэл ороод ирж штэ. Нэрэс тийм болов.
Биш. Аа. Биш хойдо болчихсон. Буцах хэрэгч бас болохгүй. Ямар нүрээр очих вэ? Биш, энэ бол яах вэ баг? Хэрэгтэй. Алтаа бол. Алтаа чал. Дээш ингээл өргөжсэн чинь. Илээш хүрэлцлэг илүү яах вэ? Аа. Бис. Энэ юу вэ? Алт. Би. Алт оллоо. Би хоёр гэж. Чулгүй шүүд. Юу ч гарт үзье. Оо, энд байсан байх шүүд. Тийм байх гэж. Хат. Битгий газар та. Хата ч дээ идлээ шүү. Миний би зүгээр юм. Зүгээр. Харин минийх зүгээр байна. Зүгээр. Бид хоёр баяжлаа. Бид хоёр баяжлаа. Бид хоёр баяж. Чиг. Чиг. Хүмүүс мэдчихэ. Чи чиг баяж. Чи чиг баяж. Чи чиг баяж. Хоёр мэдэрч байгаад гүйтэд үгүй дэрн. Алт өссөн юм. Юу гүгд наад тарьж оолсон хүний тарьвал. Юу дүрсэл. Ямар юм бэ гэв ба? Бараг нь харчихлаа. Нууцгасаа. Хөө, шагтчихс тий. Би зүгээр үзэл болоо шүү. Би тэгээд хүмүүс очиад хэлдэж шүү. Төө, төөдхгүй юу? Өө, ань жоо бат чи төө, төөд нь заяа. Ястай мэрэт бай. Нивлэгтэй бай. Нур гараа ухаарга дахиж гуйвэл яах юм бэ? Агаад гүйч. Хүртэн шаар. Хүртэн шаарач. Хүртэн шаарач.
운네. 왜또 헤이닉스이? 어슨 호치네 하나이 힐치디 난 간다 요왜? 요 낙도 가르쳐 요 낙도 가겠다 가면 하다마다 치우고 탔어. 그 어머니가 빨리 시댁을 데려 잘랐지. 이제 어쩌면 안 돼! 이제 어쩌면 안 돼! 이제 어쩌면 안 돼! 대기, 이 조금 믿으셨지? 고로 하는 날 알지 믿으시지? 이 팀 한 칼 돌고 오래되시지? 대기, 저 조그 힘이 있대, 조그 힘 가르쳐야지. 무구이, 영수 잘 알고 있지. 비니, 조금 가르쳐야 되겠고. 진디 되지, 일단. 조금 아가름 설치해 놔도 되겠다, 일단. 잠깐 아가름 설치해 일단. 바인스틸 아이를 야다 두고 치시스터니, 대님 허임 다치, 아. 구구구, 야사기 진 허임? 진 하울, 비타이르 모르, 치 모르, 비타이르 허슨, 치 허슨 보다 비타이르 웃. 아따, 무슨 아따, 샤스. 자, 자, 자. 비, 가르쳐 드리고. 오로 흩들 따라할 진, 진약인 거 흩들고 소설을 탐욕 비치지, 탈감을 흩들듯이. 미친 진짜 내려도 미친. 야, 야. 하타 비티 버렸고 비비 버렸지 진호 야 저걸 집에 자 어 다시 다가 있지 자 잠깐만 저거 쓰다가 일지 대신 직세 오늘들 내리 손들 요양 쓰대 왜 아무튼 조던 고일이 건설 터졌어 미들이 우치챌 건설 또서 고글을 얻었고 유세인지 비티린 건설 터졌지 무슨 뭐 어떻게 해야 돼? 아직 후지겠지? 삼배천은 휘문도 도착이 돼. 만화 간첩들 틀 빌린 벌써. 다 북은 타블린 소주, 독성 우측에노. 인게잇. 길길 사이니 하문. 초성 후, 뺨부쪽 화이리. 어렵지 마이나. 이스키들래. 아빠 한 모셔도 이멜들리 헤일 헌쳐도 한닝하리 아슨시다 쳐다 할로둑대요 결핵을 지키대
Энэ хоёр заагаал, эдний хоёр заагаал, гэн хоёр заагаал, гэнэри хоёр заагаал. Чи намайг хүлээхгүй юм бол, өөр хэн намайг хүлээх юм бэ? Ясны. Эмгэн өвгэн хоёр аж төрн амьдран суудаг байж гинэ. Эднийх нэг нь сайхан хүүтэй юм санаж гинэ. Хүү нэрийн цэнт хүрээд нэгэн бүсгүйтэй канилн сууж гинэ. Тэр хоёрын дундаас нэгэн хөөрхөн охин төрж гинэ. Охин нь эмийн цэнт хүрээд нэг залуутай анилн сууж гинэ. Тэр хоёр хайр сэтгэлэн ярилцсан ан хөвчөөр явж байтал гэрэтгэнэг мангас гараад ирлээ шүү. Тэр мангас гэнэх нь тийхүү гарам бол. Энэ гитси хүлнэ. Тэрхгүй миний санаа махгүй нэ гэдэл. Чи шууд тариад. Хамхүү ханаас чи минь хараад тарчин. Тэгээд хамхүү мангасын хилээр. Чи эндээс яваа. Тэрхгүй ч маяг би. Олон шүү. Мангас хийдэр. Мангас айгаад яваад өгч гинэ. Айсан чим алгалтаа. Ихтэй дараа уулзнаа. Мангас айсан баха. Тэгээд нөгөө хоёр залуучин хайр сэтгэлээ ярилцсан 10 сарын дараа ахиад хүүтэй болж гинэ. Нөгөө хүү нэрийн цэнт хүрээ. Нэг бүсгүйтэй ханилн сууж гинэ. Тэр бүсгүйтэйгээ ханилн суугаад ахиад нэг охин төрүүлж гинэ. Охин эмийн цэнт хүрээд нэг залуутай ханилаад тэр хоёр хайр сэтгэлэн ярин гол хорхоор явж байтал гинхний мангас хараад ирлээ шүү. Нөгөө мангас ч нөгөө хүү гарам бол. Энэ заавал алгастай. Эхдээ эмийн сэтгэл санаа махнаа гэдэг нөгөө чинь шууд гарч энэ үед нь гинт нөгөө ханху ханаас чим гинт гараад ирчих юм. Чи ханаас хараад ирдэгээ баатар бий гэд. Шууд гарч. Би мангасын хажуутаас гараад ирсэн баатар байна гэж ханху хэлж гин. Яна шав яалт баатар байна чи. Олон жил хүс мөрөөц юм хийхгүй чи чинь яах гээд байгаа баатар байна чи. Тэр мөрөөр яваач баатар. Хамгүй ингэж гад би толгойн сэлмэн жавчиж гинэ. Оо шиттэй чи хаад толгой угаа гараад чи гэж. Ахиад нөгөө толгойг нь жавчаа чи. Хамгийн том толгойтай чи. Хоёр толгой юу юм бэ? Цэцгээ. Ахиад толч. Хамгүй хамгасараад үтсэн 13 толгойг нь жавчиж гинэ. Юу юм хийх гэж баатар байна чи. Яаж ачлаа хийж чи. Өөрөө хүс юм хийгээр байна гэд мангас чаг гарч. Нөгөө хахуу чи үлдсэн 13 толгойг нь татчих гинэ. Чи толгой шид тэмч хараа. Аах, хамхуусан мөчөг өгөхгүй. Зайтай л ямар хэдий шатагаатай хахуу. Чи таа баг хэ. Ийм хонтал хог юм баатрууд. Атал гай урсан мангас. Thank you.
шахан цуу штэ. Чи тэр дээгэл түрх зам гэдэг мамыг үйшил та чи. Чи урд нь ямар айснаа сана. Чи Монголдон байхгүй нэг намрын сургалцлаг сэтгүүлж байсан гэдэг сандаа чи. Сайн байцхан өрхийн мөнд тэлэл үзэгчтэй та бүхэнд эрдэн зам мэдчилж байна студиэс. Мэдээж та бүхэн гадарсан баг. Энэ бол та бүхний хүсэл хүлээдэг нэвтрүүлэг ихлээ. Энийг хэн хөдөлгөө гэхээр мэдээж би. Сууга битгээс. А мэдээж та бүхэн суугаа сольхгүй гэдэгт би итгэлтэй байна. За тэгэхээр би та нарыг өнөөдөр хамгийн алдартай хүнтэй уулзуулах гэж байна. А уулзлаа. Утас дуурлаа. Мэно. Oh, hello my friend. Гүй яах вэ? Би за хэрвээ чи нам хөндлөж байгаа бол монголоор ярил л да. Юу байна? Эхэн хөндөд үзэж штэ. Америкийн алдарт хөтлөгч Лари Кинг та хүнд мэдчилж байна. Аа. Гөө найц нь жоохон ажилтай байна. Оо чи Москвад ирсэн байгаа юм уу? За тэгвэл би орой шүртгэж очиад хоёулаа нэг кофе ууя. Аа. За. Хөшн ажилтай байна. Баяртай. За тэгвэл буцаад бүгдээрээ нэвтрүүлэлт орно гэж бодчих. Манай нэвтрүүлэг хэн уулзч байгаа гэж? Эн хүн хизээч телевизэн зэнгэр дэлгэцээр гардггүй. Хизээ сонины нүүлнээр байдгүй. Хизээч гудамжаар явдггүй тийм хүн. Үзэжтэй энийг танаа төсөөлөхгүй байгаа. Одоо би таныг алмаар уулна гэдэгт итгэлтэй байна. Эн хин гэж? Энэ бол мухтэйги. Сайн байцгаана уу? Миний Монголын ард түмэн. Воо! Одоо танаа гэр бүлийн хүн божигналдж байгаа. Өөжөс аяльтаа цайга асгаж байгаа. Орон дээрээ суусан унж байгаа. За тэгэхээр би алтарт ганц асуултаа тавь. Энэ бол миний асуулт. Энэ бол эрдэнэ цааны асуулт. За тэгэхээр сайн байна. Оо, энэ ч нагуу аа. Ястаг айхна шүү дээ. Өнөөдөр бүхдээ эрдэнэ цаа хоёр зэрэгцээ сууж яах гэдгийг та бүхэн харж байгаа байха. Энэ бол томац завшаа, энэ бол ахис давтдаг дэшгүй түүхэл би танд бодож байна. За тэрийг болье. За тэгэхээр би манай нэвтрүүлэг хизээч. Хөгжөлтөө явдлаасаа яриач гэдэг асуултыг асуутгүй. Ганцхан алдарт миний асуулт байна. Та өндөрлөлт гарахын тулд юун дээр дөрөөлсөн бэ? Гацхаг үлбрээ. Би 3 жилийн өмнө нэг алт зал ихсэе. Чиний юм шүү дээ. Чиний. Шөндөл төтөгч толгойд нэг удгуурж тоглоод тань чи аюул урж нэг нэг чадрыг хөөгч яваа өчөө дараа. Fuck!
Messing with the moon up, pop, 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 pop.